Бацгаана та бүхэндээ өнөөдрийн мэд. За өнөөдрийн өмчлөг маань 7 хоногийн хайр сэтгэл, ажил төрөл. За дээрэс нь та бүхэнд ирж байгаа ивэллүүд нь юу вэ гэсэн сэдвээр уншлагыг бэлтгэсэн байгаа. За та бүхэн маань энэ 3 группээс харж байгаад өөртөө аль таалагдсан группээ сонсоод уншлагад орцгооч. За нэгдүгээр группийг сонгосон хүмүүс их уншлагад орцгоо. За нэгдүгээр группийнхэндээ нэг зүйлийг сануулж хэлэхэд миний маргааш болохоор 8 цагаас лайв уншлах байгаа. Тэн дээр юу орох вэ гэд тэгэхээр X буцаж ирэх үү? За тэр хүн танд яг хайртай юу? Дээрээс нь ажил санхүүгийн талаарх уншлах орох болно. Тэгвэл шууд лайваар хийх уншлах учраас дунд нь бас яг цаг гарвал хүмүүсээс асуулт аваад хариулт өгч болно. Нэг хүнээс нэг асуулт ч юм уу тийм маягаар хийнэ. Тухайн үед бас хэдэн хүн яаж орж ирэхээс шалтгаалаад. За уншлагын хувьд гэх юм бол 17,000 гэж байгаа. Та эдмээ сонирхоод орох юм бол тэр маань өөрөө баг хувийн уншлагатай дүүцгүүц уншлага байгаа учраас та бүхэндээ бас тэр боломжийг олгоод хийх гэж байгаа. Хэрвээ бүгдгүй хүмүүс байх юм бол миний Instagram, Facebook-оор холбогдоод бүтгэлийг хэлээрэй. Нэгдүгээр группийн энерги шалгалтыг хийцгээе. За нэгдүгээр группийн энерги шалгалтыг үзэхэд та бүхэн дээр маань нэг цикл дуусаад за нэг цикл эхэлж байна гэсэн зүйл харагдчих байна. Энд болохоор ажил санхүүгийн хувьд тэгэхээр хол ажил явж байгаа. За гадаад байж болно. Эсвэл хөдөө орон нутагт ажиллахаар явж байгаа ч юм уу. Ийм хүмүүс төлхөө харагдлаа. Нэг зүйл бас амьдралд нь боломж орж ирж байгаа тийм. Тэгээд энэ нь яг юун дээр орж ирээд байна вэ гэд тэгэхээр та эдгээр маань яалтчгүй л ажил төрлийн хувьд байна л та. Нэгдүгээр группийг маань үзэж байгаа хүмүүс ихэнх нь юу байна гэх юм бол яг ажилгүй байж байсан ч юм уу амралтын байдалтай байж байсан. За нэг ажлаас гарч ер нь ажилгүй тогтсон ажилгүй ажилд орохыг хүлээж байгаа, гадаад явахыг хүлээж байгаа, визний материал өгсөн. За дээрэс нь оюутан сурагчид яг төгсчүүд одоо яг ямар ажил хийх вэ гэсэн байдалтай хүмүүс их орж ирсэн байгаа харагдлаа. За гэр бүлийн асуудал дээр бас нэлийн мессеж орж ирж байна. Тэгэхээр нэлээд урт удаан хугацааны гэр бүл болсон удаан хугацаа доктортой үерхлийн харилцаанд байгаа. Доктортой харилцаанд ер нь их удсан хүмүүс байгаа гэж харагдаж байна. За одоо гэр бүлийн асуудал дээр нь бас 3 дахь хүнийн холбоотой асуудалтай хүмүүс байгаа бол та хэд маань ялцчихгүй зөв хөрөхөд сонгож орж ирчихээ гэж харагдлаа. За би энэ дээр ордуудыг гэх юм бол загас мэлхийн хилэнцэн ордны хүмүүс байгаа харагдаж байна. Дээрээс нь охин матар номын ордынхан баг зэрэг байгаа. За таархал. За нэгдүгээр бүлгийн маань эх 7 хоногийнх нь ажил санхүү ямар байх вэ? За ингэж үзэхэд та бүхэн маань ер нь аюу гэр бүлийн бизнес эрхэлдэг байсан, аюу доктортой байсан байна. Ер нь удаан хугацаанд маш доктортой ажил төрөлтэй. За яг гэр бүлч гэлтгүй ер нь бол бизнес эрхэлдэг, хуваараа бизнес эрхэлдэг байж болно. Эсвэл гэр бүлийн хамтарсан зүйл гэж их харагдаад байна. За магадгүй ер нь бол тийм биш ээ гэдгийгсэн ч гэсэн тэр хүмүүс маань яг удаан хугацааны нэг ажил дээр доктортой ажиллаж байгаа ч юм уу тийм навтлан бол нэг 5 жил 10 жил хийцэн ийм ажил төрөлтэй байгаа хүмүүс байгаа бол та хэд маань үнэхээр зөв хүрпээ сонгож орж ирж гэж харагдаад байна. Одоо та хэд маань яад байна вэ гэхээр энэ л ажил дээр ер нь ингээд гарсан. Удаан ингэж хийсээр байгаад нэг зүйл дээр ингээд хүн чинь бүр гаршаад төгсрөөд зүгээр баг нүдэн анжгаад хийх хэмжээнд очдөг да. Яг ийм байдалд хүрчээд байгаа юм байна. Та хэд баг нөгөө нэг тулна эцсийн тулнаа гэдэг шиг тий. Энэ ажил дээр та хэд сурах бүхнээ сурцсан, хийх бүхнээ хийж гисэн. Одоо та хэд энэ байдлаас юу мэдрээд байгаа гэхээр жоохон шинжилгээг мэдрээд байгаа. Би шинжлэгдэх хэрэгтэй байна. Би ахих хэрэгтэй. Цаашаа гадаад явах хэрэгтэй, сурах, боловсрох хэрэгтэй гэж харагдаад байна. Тэгэхээр нөгөө төгссөн хүмүүс гэж би хэлсэн. Тэр төгссөн хүмүүс нь юу вэ гэхээр одоо гадаад руу магистраар сурах уу, цаашаа илүү боломж болцоог өөртөө яаж нээх вэ гэсэн байдлаар маш их хандаж байна. За энэ маань бас та хэдийг нэг жоохон сөрөг бодолд автуулаад байгаа гэж харагдаж байгаа байхгүй юу? Энэ нь юу юм бэ гэхээр нөгөө хүн нэг газараа их удаан байсаар байгаад
Зарим аливаа зүйлээс залхдаг. За ажилласаа эсвэл байгаа орчноос нэг хэмээн хүрээллээсээ тий. Тэгэхээр та хэдийн маань амьдрал дээр одоо яг орж ирээд байгаа зүйл нь ийм зүйл орж ирээд байгаа юм байна гэсэн мессеж орж ирж байна. Тэгэхээр энэ групп дээр орж ирж байгаа хүмүүс маань 7 хоногийн хугацаанд та хэд дээр маань ажил төрөл санхүү дээр нь юу болох вэ гэд. Тэгэхээр санхүүгийн хувьд бол онц чухал зүйл байхгүй. За ажил төрлийн хувьд гэх юм бол харин доктортой ажилласаа гараад цаашаа явах асуудлыг шийдвэрлэнэ. За шийдээгүй байлаа гэд тэгэхэд та хэд маань ямар ч гэсэн нэг санаа орж ирэх ч юм уу тий. За би Америк явчих, би гадаад явъя, би Австрали ерөөсөө ингэж явъя, би ерөөсөө цаашаа сурах хэрэгтэй юм байна гэсэн нэг тогтсон бодол, тогтсон санаа та хэдэд маань орж ирэхээр харагдаж байна. За та хэдийг маань энэ сөрөг бодлоо хаяад ажил санхүү дээр та хэдэд маань дутагдаад байгаа зүйл юу юм бэ гэх юм бол сөрөг бодлоо хаяад та хэд маань альва зүйлийг шинээр ерөөсөө эхлэх хэрэгтэй байгаад байна. Гэхдээ шинээр эхлэхдээ өөртөө ихтгэл хийгээ, ирч хүчтэйгээр тий. Яг тэгэхгүй бол та хэд маань шинэ зүйл эхэлж болно, шинэ боломжууд орж ирж байгаа үүнийгээ дагаад шинэ санаа тий. Шинэ санаагаа дагаад та хэдийн маань амьдралд цааш шинэ боломж гаргалгаа цаашаа өргөжих энэ боломжууд гарч ирээд байхад та хэд маань сөрөг бодлосоо болоод энийг гацалтанд оруулаад байх магадлал маш өндөр байна. Цаашаа хийж хөгжих байтал боломжуудаа ингээд орж ирээд байтал хаагаад байна гэж харагдаад байна шүү. Тэгвэл биднээр маань. За нэгдүгээр бүлгийн маань санхүүгийн Oracle card-ийн мессеж юу юм бэ гэхээр чи одоо яг ингээд өөрийнхөө хүсэж байгаа, бодож байгаа зүйлээ ингээд авнаа гэдэг жаахгүй. Тэгэхээр эерэг үг хэлээ гэдэг чинь. Тэгэхээр та хэд маань яалтчихгүй нөгөө өөрийнхөө хүсэл мөрөөдөл дээрээ төвлөрөөд та чадна гэж гол чадна би гадаад юмар байна гэж гол явна. Би 100 саяын төгрөгийн цалинтай балмаар байна гэж байгаа бол та хэд маань чаднаа. Тийм болохоор өөрөө өөртөө энэ зүйлийг ингээд татах боломжийг нэ. За тэгээд та хэд маань ингээд зөндөө амьдралд нь бүх боломжууд байгаа тийм. Нэг хүнд тийм боломж байлаа гэе танд бас байхгүй гэсэн үг биш. Тийм болохоор хүн болгонд хорвоо ертөнцөөс адил тэгш эрэхтэй тэр мөнгө төгрөг татах ч юм уу хайр дурлал та өөрийнхөө хүссэн зүйлээ татах хэрэгтэй. Гэхдээ хамгийн гол нь та юу бодож байна вэ? Яг юу бодож байна вэ? Тийм түүнийг л ав. Юу ярьж байна? Та түүнийг л хүртэнэ. Яг энэ зүйл маань нэг төв бүхэн дээр маш тодорхой гарч ирээд байна. Та бүхэн маань магадгүй өөрийнхөө бодлоор бас маш их зүйлийг татдаг хүмүүс байгаа байх. Тэгэхээр та хэд маань яалтчгүй эерэг юм ярьж, эерэг зүйл бодож чадна бүтээн хийн гэсэн итгэлтэй байхгүй бол бас л гацалтанд ороод идэг юм санагдаж шүү. За нэгдүгээр бүлгийн маань хайр сэтгэл юм байна вэ? Болж байгаа зүйл. За ингэж үзэхэд нэгдүгээр бүлгийн дээр маань та хэд маань бас нэлээд доктортой хайр сэтгэлийн харилцаанд байсан гэж харагддаг байна. Одоо бол хайр сэтгэлийн харилцааны нэлээд сорилтууд тулгараад байгаа юм байна. Ялцчгүй урт удаан хугацаанд ингээд доктортой байсан хүмүүс байгаа. Тэгээд энэ харилцаан сорилтууд ихтэй одоо юун дээр сорилт гарч ирээд байна вэ гэхээр хоорондын зөрчил маргалдаан тэмцэл маш их гарч ирээд байна. Та эрт маань ойрын хугацаанд ер нь нэлээд хил амтай тэмцэлтэй байх бол энэ нь та хэдийг маань маш их цөхрөл рүү тийм энэ харилцаанаас та хэд маань аз жаргал гэхээс илүү маш их дарамтыг мэдэрч байна. Дарамт дээрээс нь сөрөг бодлуудад автаж байгаа. Ойрын үед болсон зүйлс тий та хэдийг маань амьдрал дээр гарч ирж байгаа сорилт даяарын маань дунд болж байгаа зүйлс за магадгүй гуравдагч этгээдийн нэр гарч ирж байсан энэ зүйлс нь амьдралд нь маш их хил ам дагуулж байна. Тийм учраас та хэдд маань ийм маш хэцүү дарамттай мэдрэмж та хэдд маань ойрдоо төрөөд байгаа юм байна гэсэн мессеж тодорхой орж ирж байна. Гэхдээ энэ нь бол ерөнхийдөө амьдралд чинь гарч ирсэн нэг сорилт болохоос биш таярээс халаах нийлэх тэр асуудал бол бас л биш л байна л да. За хайр сэтгэлийн тал дээр тааж маань юу гэлөө анхаарах ёстой вэ тий? Гэвч тийх юм бол
За өнгөрсөн гомдлыг тавьж явуулах хэрэгтэй байна. Өнгөрсөнд ялцчгүй харилцаан дээр биетэй гомдсон, биетэй хатуу үг хэлсэн. За 3 дахь читгэдээс болж биений гомдоосон ийм асуудал байгаа бол таад манд харин энийг одоо хайртаа орхиод гомдлоо тавьж явуулснараа биенийг хайрлах хайр нулам нэмэгдэнэ. За дээрэс нь бас энэ харилцаан дээр маш шийдвэртэй байгаад цааш та дараагийн алхмаа аваад явж болох гарц гаргалгаатай өгöd харилцаа байгаа байд би рүүгээ маш их татагддаг. За энэ харилцаан дээр ер нь бол тийм уян зөөлөн арматик тийм харилцаа гэхээсээ илүү энэ бол маш их дүрлцсэн. За дээрээс нь сэтгэл хөдлөл өндөртэй. Тэг шийдвэр дээр маш тийм шийдэмгий байдаг ийм харилцаа байна л да. Одоо жишээ нь би таад хэлэх юм бол биш удаа тохсдоо. За хоёлаа юу явъя? Итали явъя тий. Маргааш Итали явъя гэхэд шууд за окей тий гэд ийм биений шууд ингэж хурцлаад гараад ирдэг ийм хэмжээний харилцаа байгаа байхгүй юу? Ер нь бол гал даамгайсан, дээрс нь бодол даамгайсан, үйл хөдлөл даамгайсан. Тэгэхээр нөгөө нэг таер маань хоёулаа тийм энергитэй. Нэг нь хойш суугаалаад нэг нь ингээл тэмцээлээдэг тийм энерги бол биш байна. Тэр ч утгаараа магадгүй энэ хил амтэрчил тэмцэл нь гарч ирдэг юм шиг харагдаж байна. Тэгэхээр нөгөө нэг хоёр адилхан хүн чинь ингээд асаад ирэхээр хоёр талаас ингээд асаад ирэхээр нэг хөвөг бла гэд ерөөсө хүлэн зөвшөөрдөггүй ч юм уу те. Тэгээд байна таерын маань энерги ер нь бол гомдлоо тавиаж явуулчих юм бол таерын харилцаа бол зэлтэй биетэй хамгаан сэтгэлтэй хайртай сайхан харилцаа байна гэж харагдаж байна. Тэгэхээр энэ 7 хоногт та эдгээр маань хийх ёстой зүйл за энэ 7 хоногийн хугацаанд хийх ёстой зүйл чи юу юм бэ гэдэг юм бол энэ харилцаанд байгаа өнгөрсөн гомдлуудаа тавьж явуулах магадгүй өөрөө энэ зүйлийг харах те та юун дээр уурлаад байгаа та юун дээр ингээд энийг игдүүлцээд байгаа та ирээ маань хил ам хэрүүл тэмцээлж өрчөлдөө юмнаас болт гаргалгаа гэдгийг жоохон ухаараад за хүлээн зөвшөөрөөд түүний дараа тэнээрээ арга хэмжээ аваад тийм хэрхэн гомдлоо төвл тавьж явуулах уу хэрхэн энэ байдлыг засах вэ гэдэгтэйгээ тусдаарч болов дэмжлэг аваад дахиах хэрэгтэй л харагдлаа. За сахисуудаас нүүж байгаа зөвлөмж зөвлөгөө юу байна гэж хэлэх юм дээр маань за яалтчгүй аливаа зүйлийг шинээр шинэ боломжууд маш их гарч ирж байна. Сэтгэлийн шархан тавьж явуулах хэрэгтэй байна. Тэгээ өөртөө итгэлээ нэммээр байна. Өөрийнхөө галзааг дотоод ирж хүчээ нэммээр байна. Тэгээ өөр бүлийнхэн маань нөгөө маш их гоё өөртөө итгэлтэй хүмүүсээ ер нь бол маш хийдэг тийм мундаг хүмүүс байгаад байна л да. За сахиусуудаас нүүж байгаа зөвлөмж зөвлөгөө гэх юм бол та эдд маань одоо маш их шин санаанууд орж ирж байгаа. Энэ шин санаагаа хэрэгжүүлээрээ тэр тусмаа ажил дээр тийм ямар тал та эдд маань санаа орж ирж байна. За бизнесийн санаа байж болж байна. Альва нэг зүйлийг за магадгүй зүгээр нэг лаг хийх санаа гарч орж ирж болж байна тийм. Ийм зүйлээ шинээр эхлээрээ өөртөө итгэлтэй байгаарай. Энэ бол амьдралд чинь цоо шинэ эхлэл болж орж ирнэ. За дээрээс нь маш их шин боломжуудыг энэ нүунийгээ дагаад орж ирэх болно. Тэгээд та хэд маань бол ер нь дотооддоо маш их өөртөө итгэлтэй хүмүүс байна л да. Ер нь бол хийнэ гэх юм бол хийдэг, явна гэх юм бол явдаг, авна гэх юм бол авдаг. Ийм хүмүүс байгаа учраас та хэд маань яг энэ энерги дэш нь өргөөд өөртөө итгэлтэй байгаад би чадна гэд шууд хийх хэрэгтэй байна. Тэгээд та хэдийн маань замд нийлээ олцгоо зүйл нь сатаа болоод байгаа зүйл нь юу вэ гэдэг юм бол сэтгэлийг шарах байна. Харилцаан дээр ялцчгүй л өнгөрсөн хугацаан дээр сэтгэлийн шархалсан хүмүүс байгаа тань л та тэр тусмаа 3 дахь хүнээс болж. За тэгээд та хэдийн маань харилцаан дээр өрөөсөө сал энэ хүнээс бол ойрох энэ харилцаа тийм токсик гэж хэлэхгүй байгаа учраас нэг удаа ч юм уу тий хамтрагчаа харж үзээд уучлаад энэ харилцаан дээрээ цаашаа явах талаа бодоод за эсвэл үнэхээр уучлахгүй юмтай байж чадахгүй гэж байгаа бол үнэхээр тавьж явуулах уу яах вэ гэдгийг тодорхой шийдэлд хүрээд ямарчтайгаа сайхан ярилцаад те та хоёр одоо яг яах юм салах юм уу яах юм энэ харилцаанд нэг удаагийн алдаа байсан юм эсвэл нэлээ урт хугацааны хуурам эхлэл тийм үү энэ болгоно ингэж шийдээд нэг талдаа гаргачулаг өн зүгээр байгаа даа. Тийм болохоор сэтгэлийн шархаан бас анх хэрэгтэй байна манайх.
За энэ нөхцөл байдал дээр ялдажгүй сахиусуудынх нь өгж байгаа зөвлөмж зөвлөгөө бол энэ нөхцөл байдал тий энэ цаг хугацаа бол маш сайхан цаг хугацаа байдад манай одоо шин санаа төрж байна гэдэг чинь тэгээд би чамайг бол харж газарчилж байгаа би бас чамайг хамгаалж байгаа гэж энэ яг өөрчлөлтийн чинь цаг хугацаанд та бүхнийг маань ивэгээд явж байгаа учраас альва шин санаа шин зүйлийг эхлэхдээ энэ шийдвэрээсээ ерөөсөө та хэд маань айх хэрэггүй. Магадгүй энэ шийдвэр энэ орж ирж байгаа санаа бодол хийх бүтээх энэ урам зориг чинь та хэдийг маань замчилж байгаа цаанаас орж ирж байгаа санаа юм байна. За би чиний хайртай хүнээс чинь мессеж авч ирсэн. Би аз жаргалтай бай, амар амгалан байгаа. Тэгээ би чамд маш их хайртай. Битээ миний төлөө санаа зовоорой гэсэн мессеж оруулж ирж байна. Тэгэхээр хэрвээ та хоёр маань муудалцсан хоёр тустай байгаа бол эсвэл жоохон ярихгүй ийм байдалтай байгаа бол та хэдийг маань хэлүүлж байгаа хүн миний төлөө битээ санаа зовоорой гэсэн мессежийг оруулж ирж байна. За ингээд энэ хүртэл үзсэн бүгдэнд нь баярлалаа. Өөрчлөлт орцгооч. 2 дугаар бүлгийн өөрчлөлтийг хийхээсээ өмнө та бүхэнд зарын чанартай нэг зүйлийг хэлгээд маргааш буюу 31-ний орой 20 цагаас миний анхны лайв үйлчлэг өгөх гэж байгаа. За лайв үйлчлэгаараа хайр сэтгэл за дээрс нь X буцаж ирэх үү тэр хүнтэй хайртай юу. За ажил санхүүгийн талаар тийм. За тэгээ цаг үлдэх юм бол сахиусуудын зөвлөгөө эсвэл хүмүүсээс асуулт хариултын талаар асуулт хариулт явуулдаг болно. Нэг хүнээс нэг асуулт ч юм уу ингэж явнаа. За тэгээд цаг бол тодорхой биш гэдэг хүн орж ирэх за хэд ямар хэмжээнд явах тухай мэдэхгүй байна. Маш дэлгэрэнгүй уншлага болох учраас хэрвээ хувийн уншлага хүсэлтэй байдаг, хувийн уншлага дуртай тийм хүмүүс байгаа бол та хэд маань бас энэ уншлагт ороод үзээрэй. Та хэд маань бас сонирхолтой байх болов гэсэн үднэс хийж байгаа. Уншлагын тариф нь бол 17,000. Тэгээд та бүхэн маань орох гэсэн юм бол Instagram болон Facebook-ээр холбогдоод бүртгүүлээд ороод ирээрэй. За 2 дугаар бүлгийн энерги өөрчлөлтийг хийцгээе. За 2 дугаар бүлгийн энергийн уншлагыг хийгээд ямар байна вэ гэдэг юм бол энд бол нэлээ гал за нум арслан хоньны орд бас харагддаг байна. За хэдэн цэмхий загсны ордтой хүмүүс байгаа гэж харагдлаа. Гал ордтой за дээрс нь ус ордтой хүмүүс маш их орж ирсэн байна 2 дугаар бүлгийн юм аа. Энергийн хувьд гэдэг юм бол та хэд маань нэлээ аливаа зүйл дээр тийм гал цогтой гэрч хүчтэй гэж ярьдаг да нэг зүйлийг хийлээ хий гэд ингээд нэг орчдөг дүрлцсэн энергтэй бүр маш их дүрлцсэн энергтэй хүмүүс байна үнэхээр. За дээрэс нь маш их юм ус энергтэй гэдэг юм бол аливаа зүйл дээр уян зөөлөн өөрөвчний инжин ийм хүмүүс байгаа байхгүй юу. Тэгээд дотоодын ирч хүчтэнд энэ зүйлийг хослуулаад ороод ирнэ гэхээр үнэхээр гайхалтай юм аа. 2 дугаар бүлгийн маань бол маш их гайхалтай байна. Та хэд маань хүнд байх нөгөө нэг зөөлөн чанар байгаа боловч эсвэргээрээ бас яг энэ тэнцвэнээр явж байгаа байхгүй юу. Маш их дүрлцэнтэй хийж бүтээн урам зоригтой тийм баатарлаг энерги байгаа бол та хэд маань эсрэг нөгөө талд нь дахиад эмгтээлэг энерги явж байна. Үнэхээр гайхалтай энергитэй хүмүүс байна. За энергийн хувьд тийм байна. Та хэд маань гэр бүл босгоц болсон, саяхан үр хүүхэдтэй болсон, үр хүүхдээ шинээр үлгийдэж авсан ч юм уу. За үнэхээр хуримнаа хийсэн гэр бүлтэй болж байгаа хүмүүс бол зөв группээ сонгосон байна гэж харагдаж байна. За аливаа зүйл рүү нэг зүйл рүү тэмцэж байгаа, тэмүүлж байгаа тийм энергитэй байгаа бол зөв группээ сонгосон байна. Энэ нь юу вэ гэдэг юм бол ажил санхүү дээр харагдаж шүү манайханд. 2 ажил гараад ирчихсэн. За ийшээ орох уу, тийшээ орох уу гэж байгаа бас энерги харагдаж байна. Тэгэхээр 2 ажилтаа явж за хувийн бизнес хийж болно эсвэл төрийн албанд орох уу гэсэн ийм сонголттой байгаа. За нөгөө талаар гээд тэгэхээр энэ ажлаас солих уу эсвэл эндээ үлдэх үү гэсэн сонголттой байгаа хүмүүсээ гэсэн мессеж орж ирж байна. Ер нь дандаа 2 зүйлс гарч ирээд байгаа байхгүй 2 эсрэг. Тэнгүүт яалтчгүй л таад маань. Хоёулаа л таад нэг химээр санагдаад байгаа зүйл тэгээд энэ дээрээ маш их гаццсан байдалтай байгаа юм л да. Нэг ажлаа солихгүй нэг 2 ажил дээр л шийдэж чадахгүй гаццсан байгаа. Эсвэл 2 юм авах гад шийдэж чадахгүй гаццсан байгаа гэсэн энерги байна.
За хоёрдугаар ажил санхүүгийн байрч нь 97 он 7 оны хугацаанд ямар байх юм бэ те? За ажил санхүү дээр яалтчгүй эргэлзээ гарч ирээд байна. Тэгэхээр таад маань орж ирж байгаа мессеж нь юу юм бэ гэж тэгэх юм бол захис зөвлөгөө шүү байгаа юм шилж. За хоёрдугаар бүлгийн маань хувьд гэд тэгэхээр ажил санхүүгийн хувьд таад маань ер нь нэг үнхээр хиймээр байгаа бол одоо таадыг маань ингэж хэлж байна л да сахисууд нь хуучин зүйлээ хийгээрээ. Хуучин зүйл нь таадд маань нэг илүү дурсамжтай, илүү тэмдэг бүтэн зүйл аахгүй юу? Энэ зүйл бол таадд маань маш их ирж хүчийг өгдөг. За дээрэс нь маш их хүч чадлыг өгдөг. Таадд маань энэ ажил дээр, энэ зүйл дээр тийм бизнес юуч байж болно, ажил хувийн бизнес за магадгүй зөвхөн контент бүтээдэг ч хүмүүс байж болно. Энэ зүйл чинь таадд маань яг үнэхээр таадд энийг тийм хийх ёстой зүйл юм шиг урж ирж байгаа байхгүй юу? Угаасаа л таадд энэ зүйлийг хийх байсан. Энэ зүйл чинь таадд юу авчдаг вэ гэхээр хүч чадлыг за магадгүй ерөнхийдөө гэх юм бол энд зөв бэлэгтэй, за авьяас бэлэгтэй үздэг хардаг ч юм уу эсвэл бясалгал хийдэг йогийн багш ийм хүмүүс байгаа бол таадд маань энийг бити орхороо гэж хэлүүлж байна. Энэ бол таадын маань үнэхээр явцдаг замаа, таадын маань багаас нэг өгсөн өгдөл гэж үүдэн штэ. Таадад яг өгсөн өгдөл нь энийг гэж харагдаад байгаа байхгүй юу? Багаас одоо хийх ёстой байсан өгдөл чинь инээ. За эсэргээрээ яагаад байна вэ гэхээр гацгаар таадад маань ингээд маш их сөрөг бодол тавтаад байна. Энийг хийх үү болох уу эсвэл энэ зүйл надад нэг юу авчрахгүй болов уу, амжилт авчрахгүй болов уу гэсэн бодол байгаа байхгүй юу? За энэ санхүүтэй холбоотой ороод ирлээ л дээ. Таадад энэ хийгээд тооцоолж одоо магадгүй ингээд санхүүгийн хувьд тийм их мөнгө авчрахгүй таадыг хүссэн шиг амжилт үзүүлэхгүй те таадыг хүссэн шиг тэр мөнгө санхүүгийн орлогыг оруулж ирэхгүй байгаа даа. Гэхдээ хүзрийн зөвлөгөө нь юу вэ гэдэг юм бол энэ бол төр зургийн асуудал. Энэ бол таадын дотоодын зөрчилдөө. Тэмцэлтэй. Гэхдээ нууц зүйл их байна. Тэр энэ ажил дээр чинь нууц зүйл их байна гэж харагдаад байна л да. Тэгээ нууц зүйл нь юу юм бэ гэдгээр таад одоохондоо энэ ажлыг хэр амжилттай байхыг, хэр амьдралт чинь таадд маань ирч хүч өгөхийг, за дээрэс нь хүч чадалтай болохыг мэдэхгүй байна гэж харагдаж байна. Энэ ажил бол ерөнхийдөө нэг мөнгө санхүү дээр яригдахгүй ажил байна л да. Одоо жишээ нь жишээ нь би таарад уншигч биш те. Би таарад уншигч биш нэг байгууллагын гүйцэтгэх захирал хий гэж бодъё. Тэгвэл би мэдээж өндөр цалин аваад ингээд явах байх, амжилттай байх байх. Тэгээд цаашаа хөгжөөд компаниуд байгуулдаг ч юм уу. Тэгэх юм бол ингээд олон зуун саяар нь болоод би гадаад дотоодоор хүссэн газраараа аялаад ингээд уйлах хийгээд сууж байхгүй ч юм уу те. Ийм байдалтай байгаа боловч эсрэг талаараа гэх юм бол би уйлах хийснээр яагаад байна вэ гэхээр би илүү хүч чадалтай болоод бай те. Байр суурьтай. Яг ийм ажил гэж харагдаж байгаа байхгүй юу? За жишээ нь хэдүүлээ йогийн багш дээр авч үзье л дээ. Йогийн багш маань өөр ажил хийх юм бол илүү амжилттай болох гэдэг мөнгө санхүүгийн хувьд ингээд илүү улгах ч юм уу. За йог багш хийжснээс нэг 4 сая төгрөгийн цалинтай 5 сая цавхны цалинтай уурхад очиод нэг компьютерээр харж сууж тий. Тэг тэр хүний амьдрал түгэн тэр мөнгө нь хэрэгтэй байгаа боловч йогийн багш хийснээрээ энэ хүн өөрийнхөө нөгөө замаар яваад байгаа хгүй өөрийнхөө ирч хүч өөрөө яг хий юм бай. Энэ хорвоод яг ч төрсөн юм бэ те. Бусдыг манлайлаад, бусдыг чиглүүлээд, бусдад сайн сайхан гэрэл гийг түгээгээд өөрийнхөө амьдралыг ч гэсэн гэрэлтүүлээд тэгснээрээ энэ хүн мөнгө санхүү дээр муу байж болох ч гэсэн байр суурийн хувьд багш гэдэг эрхэм цолыг хүртээд бусдад хүндлэл нь илүү байгаа хгүй юу? Яг л ийм зүйл гарч ирж байна. Тэгэхээр чиний хийх ёс хийдэг ажил бол мөнгөний ажил биш ээ. Гэхдээ байр суурь, хүч чадал, нийгэм дэслэх тэр юу гэдгийг өөрийгөө олох, бусдыг манлайлах ийм ажиллаа гэж хэлүүлээд байна л да. Тэгэхээр таад маань энийг хийгээд явж байхад яандаа тэр мөнгө төгрөг хэдэн төгрөгийн те тэр бол ерөөсөө нэг чухал биш. Энэ бол чиний хийх ёстой зүйл. Энэ дээр шийдвэртэй бай гэж
харагдаж байна. Тэгэхээр та маань ядчгүй нэг аяллаа солиё, санхүүгийн байдал муу байна, илүү өндөр цалинтай ажилд орё гэсэн зүйл байгаа бол битээ тэгээрээ. Тийм болохоор та хэд маш их зүйл тайлбарлаад хийчихлээ. Яалтчгүй та хэд маань хийдэг чаддаг, мэддэг те та хэд маань өгөгдөөд төрсөн юм ч одоо яах вэ? Юу ч байж болно шүү дээ. Мужаач юм уу? Эсвэл үнэхээр гар урлалын хүмүүс за маань гүрч байж болно. Гоо сайхан ч байж болно те. Үнэхээр та бусдаас ялгараад онцгой байгаад тэрэндээ хүсээд тэмүүлээ тэрийг хийж байгаа ч дээрс нь чадаж байгаа ч яах юм. Энэ бол та эднийг сурцсан зүйл бас биш байгаа байхгүй юу? 2 дугаар бүлгийн маань хувьд цаанаас өгсөн өгөгдөл гэдэг бол маш өөр. Авиас бэлэг хүч чадал те. Хүн болгон гүйж ороод хүний хүмүүс бодчихъя бас бүх хүн чадахгүй л ахгүй. Хэдийсээ сурсан ч гэсэн тустай хүмүүс бол тустай л байдаг. За одоо хоёрдугаар бүлгийн хайр сэтгэлийн хувьд ямар юм бэ? За хоёрдугаар бүлгийн маань хувьд ямар байна вэ гэдгийг та ядд маань цааш нь хайр сэтгэлийн харилцаа орж ирж байгаа юм байна. За магадгүй энд үр хүүхэдтэй болыг юм байсан хүмүүс би шинээр үр хүүхэд үлгэж авсан хүмүүс байна гэж энерги уншлах дээр хэлсэн шиг шинээр та ядд маань амьдралд цоо шин зүйлс орж ирж байна. Энэ нь болохоор зэрэг үр хүүхэдтэй холбоотой зүйл, шин хайр дурлал, за өнгөрсөн циклж ард үлдчих байна гэж харагдаж байна. Ганц би байж исэн хүмүүс байгаа бол одооноос та бүхэн маань ер нь ингээд ганц би байх амьдрал нь дуусж байна. Тэр цикл нь хаагдчих байна гэсэн мессежийг түлхүү оруулж ирж байна. Тэгээ амьдралынх нь үндэс суур одоо яг тавигдаж эхэлж байгаа гэсэн утгаараа орж ирээд байна л да. Та хэдийн маань амьдралд одоо цоо шин хайр сэтгэлийн мессеж орж ирж байна. За энэ шинээр орж ирж байгаа хүмүүс байгаа бол ямар байна вэ гэдгийг ус мах байдтай хилэнцэн бихий загсны урдтай хүмүүс та хэдийн маань амьдралд гарч ирэх магадлалтай байна. За дээрэс нь энд бас загсны зураг байгаа юм шүү дээ. Ямар хөөрхий. Дээрэс нь энэ хүмүүс маань үнэхээр сэтгэл зориулах юм бол та хэдд үнэхээр сэтгэлээ зориулна. Нэг яах гээд байгаа нь мэдэгдэхгүй тодорхойгүй те үерх гээд ч байгаа юм шиг үгүй ч юм шиг суух гад байгаа юм шиг үгүй юм шиг тийм харилцаа бол юусэд биш. Энэ хүн бол сэтгэлээ гаргах юм бол тултал гаргадаг. Үнэхээр танд хийсэн бол тэрийг хийдэг. Бахаа юм хэрэгтэй хүн байгаа хгүй юу маш гоё. Тэгээ маш хүч чадалтай ч хүн байна. Хэрвээ энд үнэхээр шинэ хайр дурлал орж ирээд за тэгээд шинэ хайр дурлал ямар хүн байгаа вэ гэж асууж байгаа бол та хэд маань үнэхээр хүч чадалтай. За тэгээд магадгүй өөрийн гэсэн эрх мэдэлтэй тий нийгэм төслөг байр сууриа алчсан аливаа хүн нэгэ сэтгэл зүрхээ гаргахтаа маш гоё чин сэтгэлээсээ гаргадаг. Та хэдийн маань чин сэтгэлээсээ хайрлах, та хэдийн маань гэр бүл болоод ингээд аваад явах хүмүүс орж ирж байгаа юм байна. Шинээр хайр сэтгэлийн харилцаа орж ирж байгаа бол та хэд маань ойрын хугацаа чинээр хайр сэтгэлийн харилцаа орж ирэх бол тэн дээрээ бас нэлээд хугацаатай хамбар. Энэ бол та хэдийн нөгөө хүсч хүлээж ирсэн мөрөөдж байсан тэр хүн байгаа шүү. За энэ хэн чинь те. Тийм болохоор та бас энэ мессежийг энэ дохойг маш сайн ойлгоод битгий зүрх сэтгэлээ хэмээрээ энэ хүнээс зүрх сэтгэлээ харамлах ч юм уу эсвэл эргэлзэх, тэнэгэлзэх тийм зүйлээ хойшин тавиарэ. За гэр бүл болж байгаа үр хүүхдтэй болж байгаа хүмүүс бол угаасаа л та хэд маань заяаны хань тавилна. Энэ тавилангаа амьдрч байгаа та хэд бол хүсч мөрөөдөж байгаа тэр амьдралаа бүтээж чадна гэсэн мессеж харагдлаа. Энэ гэрлэлт энэ амьдрал бол та хэдийн маань хугацааны хувьд урт удаан хугацааны амьдрал байх болно. Яг нөгөө нэг 2 дугаар бүлгийн маань болсон учирсан хүмүүс ямар байна вэ гэхээр нэгнийхээ нөгөө талын юм л та. Им хоёр талын хүн байдаг шүү дээ. Одоо нөгөө хоёр адилхан хүн амьдрахад хэцүү байдаг гэдэг шиг хоёр өөр төрлийн хүн байгаа хгүй. Нэг нь ингээд нэлээч хүчтэй гүчдэг бол нэг нь арай хойш суугаад ингээд тайван байдаг. Яг нэгнийхээ дутууг нөхнөө гэдэг шиг. Нэг нь бизнес хийгээд байдаг. Яг бизнес санаа нь байгаа бол нөгөөдөгт нь хийх чадвар нь байдаг. Ийм хоёр хүн тусалж урж ирж байгаа юм байна. Тэгэхээр та хоёрын маань амьдрал, та хоёрын маань хайр сэтгэл яг энэ ян гэдэг хоёр энерги шиг явна гэж харагдаж байна. Ямар гоё юм бэ? Яа. Дугаар бүлгийнхээ
Өгч байгаа сахиусуудын зөвлөмж зөвлөгөө юу юм бэ? За таадын маань өгж байгаа зөвлөмж зөвлөгөө, хайр сэтгэл дээр нь өгж байгаа зөвлөмж зөвлөгөө гэдтих юм бол аливаа зүйлийг шинээр эхлээ, өөрийнхөө зөн бэлэгтээ итгээ, өөрийнхөө нэг дотоодын хүнээ сонсоо гэж харагдаад байна л та. Эд магадгүй нэг удаан хугацаанд ганц би явсан ч юм уу, за би хостой болох уу, болохгүй юу гэсэн хүмүүс бас их асууж байх шиг байна. Тийм хүмүүс байгаа бол та ажид маань цоо шинэ эхлэл байгаа, цоо шинэ хайр дурлал байгаа. Энэ зүйл чинь удахгүй эхэлнэ. Чиний энэ нөгөө нэг живцэн байсан юм шиг харанх уу, ганцаардан бол яах нь мэддэхгүй үргэлжлэлтэй магадгүй баг за би ганцаараа баг ингэж амьдарч чад өгөх юм болоо эсвэл ерөөсөө надад тохирох хүн олдохгүй байна да гэсэн хүмүүс байгаа бол үгүй. Та эдийн маань хажууд яг ингэж тэнцээд явах амьдралыг чинь аюу аз жаргалтай өнөр өдхөн хөгжилтэй болгох тийм хүн удахгүй гарч ирнэ. Хайр сэтгэл чинь шинээр эхэлнэ гэж харагдаад байна. Тэгэхээр зүгээр л өөрийнхөө зүн савгаа даг өөрийнхөө мэдрэмжэндээ битээ тэгж бодлоор өөрийнхөө нэг битээ бодлороо эсвэрг юм бод. Битээ тийм юм чадахгүй бүтггүй надад ийм хүн учирч байгаагүй. Миний экс юм байсан намайг хайсан, оргисон, зодсон, нутсан, токсик байсан. Тэр болгоны зүгээр л хай тэр бол зүгээр байх л юм үзгэл юм те. Хүний амьдралд туулаад авах юм. Тэр чи хичээл болохоос зовлон биш. Тийм болохоор иймэрхүү зүйлсийн зүгээр ардаа хаяад амьдралыг чинь цааш нь хуудасны эд чинь хоёрдугаар бүлгийн дээр маань шинэ гэр бүл гэрэл дүүр хүүхэд шинэ хайрлалцаа хүсээ ярилцаа юм сайхан зүйлс орж ирж байгаа юм байна. Хоёрдугаар бүлгийн дээр маань зөвлөмж зөвлөгөө юу юм бэ? Хотоогийн хүчлэлд маш ихтэй хүмүүс байгаад байна. Таад маань зүгээр л дотоодын зөрчилдөөнөд болж байгаа. Тэмцлээ бүр өөртөө тэмцэх бодол мэдрэмж хоёр ч тэмцэлтэй бодол биш мэдрэмжээ та гэх юм бол үргэлж зөв байдаг. Хүний бодол ажилт байгаа цагт мэдрэмжээ сонсч чаддгүй. Тэгэхээр бодлоо хаагаад бяцлах хийх юм уу? Эсвэл бодол дээрээ та маань ажиллах хэрэгтэй байна. Ядчил үнэхээр чаддгүй маа гэд тэгэхэд бяцлагдгүй. За дээрэс нь үнэхээр мэдрэмжээ сонсч чадахгүй байгаа бол та бодлоо үнэхээр цаасан дээр ч болоо бичиж үз. Та өдөрт юу бодоод байна те? Таны бодож байгаа зүйлс танаас хөргөцөлж байгаа байхгүй юу? Энэ бол таны амьдрал биш. Эсвэргээрээ та хэд маань энэ юусын аяр шиг байх хэрэгтэй. Аз жаргалтай, элбэг, хангалуун, хөгжилтэй. Та хэд маань энэ хоёр зургийг үнэхээр ингэж харах юм бол те нэг нь ингэж үйлж байгаа ийм асуудалтай байгаа, сүрэг байгаа, өдөрч чадахгүй байгаа ингээл амар их бодолд автцсан юм байгаа тоход нөгөөдг нь ингээл зүгээр л тэмийг дэлгэрүүлээ сууж байгаа байхгүй хайр түгээгээл аз жаргалтай байгаа л яг хийх юм аа хийгээл гараараа аливаа зүйлийг бүтээгээд амьдралаа ингээд босгоод явж байна гэсэн зүйл надад илүү төрхөө орж ирж байгаа л да. Гараас цааст нь өөрөөс нь ингээд аюу гой аз жаргал гэрэлтээд те бус дээр биш ийм тийм энэ болох болоо тэр болох болоо энэ хүн болох юм уу бүтэх юм уу биш ерөөсөө тэр хүн энэ юусын аяхдаг бол бусдын амьдрал бусдын бодол бусдын санаа ерөөсөө хамаагүй байгаа байхгүй юу? Өмнөх юмаа сайхан хийгээд өөр дээр төвлөрөөд өөрийгөө хайрлаад өөрийгөө хүсч бодож байгаа тэр амьдралаа бүтээгээд ингээд дэвжээгээд өсгөөд дүүргээд явчихна. Тэгэхэд энэ талд яаж вэ гэхээр зүгээр л бодоод энэ алын амар онцгүй үзрээд юм өрсөн сэлэм надын хувьд бол маш онцгүй үзэр. Яагаад бэ гэдэг юм бол гаднаас нэг нөлөөлдөг байхгүй юу? Энэ өрсөн сэлэм шиг амьдралыг хүн өөрөө бүтээдэг. Дандаа юм сүрэг бодолд автаал олон юм бодоод нэгд дууссан харилцаан дээр нэгд бодохгүй байгаа харилцаан дээр тэгэл дуусны инфлюенс зөвшөөрөхгүй босоо санаа янз янз юм бодоод холбогдох уу яах бол инээдрээ гэл өөрийгөө бодлоор ингээл хүлээл стресстүүлэл тэгээд нөгөө стресс нь баг нойргуудүүлээд ийм байдаг хүчрэлтэй. Тэгэхээр та хэдийн маань амьдралд өөрийгөө л зовоож чинь хүн өөрийгөө л зовоодаг юм тийм шүү дээ. Бусд хүн чамайг яаж ч хуурч гомдож болно. За нэг хурлаа. Сэтгэл зүйчтэй бас ярьдаг шүү дээ. Чамайг хүн нэг хуурайдсан байхад нэг гомдох уу, бас арга гомдох уу гэдэг сонголтыг чи өөрөө хийдэг гэдэг. Тэгэхээр яг л та өөрөө ингэж
зовх зовлонгоо өөрөө үргэлжлүүлээл амьдралд авч яваад байгаа л гэсэн үг шүү манайх. Тэгэхээр энэ сөрөг бодлоо хайж явуул та маань тэгээд мэдрэмжэн дээрээ тулгүй ажиллаж явах. Тэгэх юм бол энэ дотоодын зөрчилдөөн чинь байхгүй болно. Тэмцэлтэй гэнэ л да өөртөө. Тэгээ ямар ч шийдвэргүй дотооддоо ингэ тэмцэлтэй байгаа хүнээс ямар ч шийдвэр гардаггүй. Бодлороо нэг ингэж би Америкийн үе гэж боддог. Тэнгүүд ингэж дотоодоос мэдрэмжээсээ та Монголдо байвал зүгээр ч юм уу тий. Монголдо баймаар байдаг. Монголдо гэр бүлтэйгээ аз жаргалтай баймаар байдаг. Тэнгүүд бодлороо гадаад явчихвал зүгээр штэ. Гадаад очиод илүү өндөр цалинтай штэ гэл бодоод эн чин хүмүүстэй ямар ч шийдвэр гаргадаггүй. Дээрс нь өөрийгөө сонсох чадварыг бууруулж яадаг. Сөрөг байдал руу авдуулж байдаг, сөрөг бодол руу дамгаалж байдаг ийм асуудал байдаг юм аа. Тэгэхээр та хэд маань энийг л давчих юм бол та хэд маань яг аз жаргалтай. Бүх зүйл шиг чинээр нэгдэж байна. Амьдрал чинь шинэ үүд хаалга нэгдэж байна. Шинэ боломжууд гарч ирж байна. Шинэ хайр сэтгэл орж ирж байна. Амьдралд чинь гэрэл гээ өнгөнгийн аз жаргал цаццыг навчлалтай нэрэ. Үлгэр үлгэрийн орноор төсөөлдөг бол тийм л зүйл үг нь бол ирээдүйд чинь гарч ирэх гэдэг юм л да. Яг л гарч ирэхэд ойрхон болчиход байна. Тэг ийм зүйлийг жоохон хийчих юм бол одоо тийм зөрчилтэй байгаа байна. Тэгээс ойлгоод ийм сөрөг бодлуудаас ангиж ирч чадах юм бол та хэдийн амьдрал бол үгүй гайхалтай цэцгэлнэ. Үйл хөдлөл аваа гэж юм. Өөрөө өөртөө итгэх хэрэгтэй байна. Өөрийгөө хайрлах хэрэгтэй байна. За би бол гэрлэлтийн сахиусан тэнгэрээ. Чи одоо яг ингээд зөв зам дээр явж байна гэсэн мессеж урж ирж байна. Тэгэхээр та хэд маань энэ хайр дурлал энэ гэрлэлт гэр бүлтэй шидээр орж ирж байгаа хүн дээрээ үнэхээр бити эргэлзээрэй. Цаанаас ч та хэд маань ивэл болж орж ирж байгаа зүйл шүү. Тийм болохоор ерөөсөө бити эргэлзээрэй гэж хоёрынхоо хэлье да. Яг урдугаар билийх юм байна. Наагийнхаа энерги шалгалтыг. За гурвынхаа энерги шалгалтыг хийгээс өмнө нөгөө хоёр группийг бас зарласан хэлжээ. За маргааш буюу 31-ний орой 20 цагаас лайв уншлага маань явагдана. Лайв уншлага дээр маань хайр сэтгэл за экс буцаж ирхүү тэр хүн танд хайртай юу за дээрэс нь ажил санхүүгийн талаар уншлага хийдэг болно. Яагаад энэ уншлага хийж байна вэ гэдгээр нь хүмүүс маань хувийн уншлага авах маш их сонирхолтой байдаг. Тэгээ хувийн уншлага маань бас хөөрхөн тодорхой төлбөртэй шүү дээ. Тэгээ зарим хүмүүс маань ингээд авч чадахгүй ч юм байна. Тэгээ би бүх хүмүүстэй адил тэгш ирэх боломжийг олгоод 17,000-аар ийм лайв уншлага хийгээ босон байгаа. За тэгээ хэдэн хүн орж ирэх тэгээ тухайн цагийг нь бол би тодорхой заахгүй. Хэр удаан хугацаанд явагдах нь бол лайв болохоор шууд мэдэхгүй байна. Орж ирсэн хүмүүсээсээ бас цаг үлдэх юм бол би орж ирсэн хүмүүсээсээ нэг асуултанд нь хариулаад явна. Асуулт хариултын бас булан байгаа. Сонирхож байгаа хүмүүс байх юм бол хувийн уншлагад илүү дуртай хүмүүс байх юм бол энэ уншлага бас нэлээд сонирхолтой байх баха. Та хэд маань өөрсдөө орж ирээд лайв уншлага хүлээж авах боломжтой анх удаа хийгдэж байгаа учраас Instagram, Facebook-оор холбогдоод бүртгүүлээрэй. Гурвынхаа энерги шалгалт нормоо. За 3 дугаар бүлгийнх нь маань өөртөө маш их ихтгэлтэй хүмүүс байгаад байна. За энд болохоор газрын орд, матар, орхим. За хоньны орд бас харагдчихэ, номын орд байгаа юм байна. Арслангийн орд байна. Хилэнцгийн орд маань бас харагдлаа. За ийм ордтой хүмүүс байвал та хэд маань бас зөв группээ сонгочих. Гэхдээ орд нь бол заавал таарах албагүй. Өөрсдөө маш их ихтгэлтэй хүмүүс байна гэдэг чинь та хэд маань ер нь аливаа зүйлдээ бууж өгдөггүй ямар ч амьдралд хэцүү нөхцөл гарч ирсэн та хэд маань ерөөсөө чадна болно би хий би бүтээн гэдэг нэг уйлал, унжаал, архитал тийм биш яг эсрэг талын хүмүүс байгаа шүү. Тэгээ амьдралын хувьд нэлээд баланстай нэлээд тогтвортой аливаа зүйлийг нэлээд буур суурьтай нухацтайгаар хүлээж авдаг тэгээ шийдвэрээ гаргахтаа ч гэсэн нэлээд нухацтай шийдвэр гаргадаг тийм хүн байгаа бол бас та хэд маань маш их зөв хөдөлбөр сонгож орж ирсэн байна. Саяхан нэг гомдол харуулсал болсон бол харилцаан дээр та хэдийг маань сэтгэл шархлуулсан зүйл болсон 3 хүний хуурам эхлэлт юм уу эсвэл худлаа хайрсан тэнийг маш их сэтгэлээр шархлуулсан зүйл байгаа. Орхигдсан, хаягдсан тийм хүмүүс байгаа бол тий орхигдсан мэдрэмжтэй, хаягдсан мэдрэмжтэй. За харилцаан дээр ерөөсөө сэтгэл хангалуун бус байгаа хүмүүс байгаа бол
Таад маань зүгээр би сонгожээ гэж хадлаа. За 3 дугаар бичлэгний 7 хоногт таад маань ажил санхүү ямар байх юм бэ? Харчих. За ажил санхүүгийн хувьд гэлтэхэд үнэхээр гайхалтай ярил юу дээр гарч ирсэн шиг юм байна уу? Энэ хэрэгжлэлтэнд гарч ирсэн шиг. Гайхалтай л агуулгал юм. Бадан худаал бүх юм жигдэрсэн юм шиг хөдрөд гарч ирж байна. За ажил санхүүгийн хувьд гэдэх юм бол таад маань энэ ажилдаа маш их хайртай хүмүүс байна. Ер нь удаан хугацаанд энэ ажлыг хийгээ бодож исэн хүмүүс байгаа болов. Гэхдээ энэ ажлын таадд маань ер нь удаан хугацаанд хийсэн гэхээсээ илүүтэй өөр яг шинэ ажил хийгээд их гэж явж байгаа хүмүүсээ гэж харагдчихэв. Нэг ажил сургууль төгссөн ч юм уу. За нэг ажлыг шинээр эхлүүлж байгаа амьдралдаа шинэ үүд хаалга нээж байгаа тийм нэг ажлыг төгсгөөд нэг ажил эхэлж байгаа. Эсвэл сургуулаа төгсөөд шинэ ажил руу орж ирж байгаа. За магадгүй нэмэлт орлого, нэмэлт ашиг, нэмэлт бизнес эрхлэх гэж байгаа. Тийм хүмүүс байгаа бол таадыг маань шууд хийж харагдчихна. Энэ шинээр ирж байгаа боломжийг ингээд бити алдаарай. Таад маань энэ зүйлдээ бол дуртай зүйл байгаа байхгүй юу? Магадгүй хоббигоор нэг зүйл хийж үж болно гар урлал ч юм уу тийм. Энэ зүйлийг хийгээрээ энэ зүйл чинь таад юу авчих вэ гэхээр өөртөө итгэл манлайдал өөрийгөө хэн бэ гэж таад маань илүү олох нэ. Надад бүр яг яалтчгүй гар урлал орж ирээд байна л да. Дойдог гараар юм бүтээдэг модон идэл сэлбэр юу гэдэг юм те. Ер нь их бизнес оруулж ирэх гээд байгаа хүмүүс ах шиг байна. Хувийн бизнес дээрэс нь ер нь нэмэлт орлого өөрийнхөө амьдрал руу бас шин юмнууд их нээж оруулж ирээд байгаа байхгүй юу. Гэтэ яг энэ дээрээ хийчих юм уу гэдэг юм бол үгүй. Нөгөө энэ зүйл хийхэд боломж нь байгаа, ойрхон байгаа, шинээр эхлэх цаг нь болчихсон байгаа. Тэгээд та ядыг маань жоохон хойш татаад байгаа зүйл нь сөрөг бодол байна. За үнэхээр ашиг орлоготой байж чадах болов би бусдад ингэж нөлөөлж чадах болов энэ зүйлийг маань хүмүүс сонирхох болов тий. Энэ зүйл надад яг ашиг орлого авчирхгүй зүгээр дэмий цаг үрсэн зүйл болох үү дээ эсвэл зүгээр дэмий мөнгө үрсэн зүйл болох үү дээ гэж жоохон хойш суугаад байгаа байдалтай байна. Гэтэ сахиусуудынх нь хэлж байгаа зөвлөмж зөвлөгөө юу гэдгээр сөрөг бодлоо хайчгаа. Ийм сөрөг бодлоо зүгээр хайчих. Энэ бол чиний л бодол. Бодит байдал юм биш. Энэ бол зүгээр бодол, сөрөг бодол гэж харагдчихэв. Үнэхээр бодит байдал дээр энэ чинь ашиг орлого болохгүй мүү, амжилт авчрахгүй мүү гүйлэхгүй. Энэ зүйлийг шинээр эхлүүлснээрээ та ядд маань цоо шин санаануудыг бас авч харж байна. За нэг зүйлийг хийгчлээ те. Тэнгүүд дараагийнхын санаа орж ирж байгаа байхгүй юу? За хэдүүлээ нэг лаа хий гэж бодъё л да. Цаа өнгө лаа хийж. За тэгвэл хэлбэрийн өөрчлөлтөд ингээд улаан өнгийг хийж болох юм байна, шар өнгийг хийж болох юм байна. Хүмүүс яавал илүү сонирхох юм. Тэгвэл гадаад байдлыг өөрчилж ил дөө. Бүр хишгэлтэй байвал сонирхох юм уу? Ийм шилтэй байвал сонирхох юм уу? За цаашаа өнөртүүлэгч хийж болох юм байна гэ. Яг энэ хийж байгаа зүйл чинь ингээд цаашаа аюу их задрахаар байгаа байхгүй юу? Төрөлн олширхоор хийж байгаа зүйл чинь илүү өргөжөөд явахаар эсвэл за магадгүй арай өөр маяг руу орохоор тийм ийм зүйлсүүд шин санаанууд цаар дараа энэ зүйлийг хийхснээр төрсөөр байх болно гэж харагдчихэв. Тэгээд та энэ зүйлийг хийхээрээ илүү нөгөө нэг энэ ажил руугаа сэтгэл зүрхээ зориулж чадна. Яг тэгэхээр хүмүүс нэг ажил сэтгэлгүй ажил хийж байдаг та өөрийнхөө дургүй ажлыг эргэлүүлдэг цаа жишээ би нэг л өөрөө бодогч байвал өдрөөл хуугаас явхаас өөр аргагүй тэгэл очил хийн. Тэгтээ нөгөө ажил дээр нь дуртай юм уу гэхээр дургүй яг чин сэтгэлээсээ хандахгүй хам хум хийдэг нэг цаг бүртгүүлэх гэж очдөг цалингийн төлөө очдөг тий. Энэ бол тийм биш. Энэ бол та бүхий л зүрх сэтгэлээ дайчилж хийх ийм ажиллаа гэж харагдаад та. За чиний зүйл гэж юу юм бэ? Чиний зүйлийг хинч чамаас булааж авахгүй гэсэн мессеж орж ирлээ. Тэгэхээр та хэд маань яг л хийх ёстой зүйлээ хий. Тэр чинь бол амжилт олно. Тэнд бол юу одоо нэг хөрөнгө мөнгө бол байгаа гэж хэлүүлж байна л да. Мөнгө санхүү бол байгаа ч зүгээр л энэ мөнгийг чамд хязгааргүй гэдгийг ерөөсөө ойлгохгүй бол ингээд болохгүй байна л да. Тэгээ бас бусд хүмүүст ингээд өөрөө ордоо болон бусд хүмүүст ингээд
тэрнийг түгээ өөр харуул гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр та хэд маань нэг аливаа зүйлд хязгаарлагдсан тийм. За энэ лаг гэхэд 5,000 би 100 л зарах байх. Тэгэхээр нэг надын сарын орлого тэдэн төгрөг гээд ингээ бүр ингээд автоматар төлөвлөө бодцсон ч юм уу тийм. Үгүй шүү дээ. Та эднийг хэдэн ширхэг зарагдахыг мэдэхгүй байхгүй. Магадгүй 1000 ч хүрэх юм билүү, 10,000 хүрэх ч юм билүү, 100,000 хүрэх ч юм билүү. Таны хийгээд байгаа тэр зүйл чинь хязгаар гэж байхгүй гэсэн мессежийг төлхөө оруулж ирж байгаа. Тэгэхээр та хэд маань тэдэн төгрөг би олох байхаа биш. Хэдийг ч олж магадгүй, тэр бомж хүрч магадгүй, хэдэн тэр бомыг ч авчирч магадгүй, бүүн болчих магадгүй тийм. Тэгэхээр ерөөсөө тэндээр ингэж аж холбогдлого бол яг тэдэнд төгрөл байдаг гэсэндээ 5 сая л байдаг гэсэндээ энэ зүйлийг хийхээр тэр л тавцаад байна да. За тэгснийгээ бараг тэрийг өөрчүүлээд нэг тэдэн сарын дараа байр авна маа. Тийм биш шүү. Тэгэхээр хүн өөрийнхөө амьдралын бүх зүйлийг блоклж гэлдэг байхгүй юу? Өөрт ч орж ирэх тэр бүх гаргалгаа үүд хаалга тий. Бүгний боломжийг хааж ийна гэсэн үг. За эерэг өөрчлөлт та бүхний маань маш их тэр нөгөө нэг амжилт руу түлхэх болно. Тэгээд эрсдлийг хүлээж авч сур. Би бол чамайг ингээд газарчилж байгаа шин зам руу, шин зүйл рүү гэж хэлүүлж байна л та. Тэгэхээр чи өнгөрсөн зүйлийг ардаа орхио гэж хэлүүлж байна. За тэгээд чи өөрийнхөө нөгөө шин зүйлсийг одоо ингээд утга учиртайгаар эхлүүлэх хэрэгтэй гэсэн өөрийнхөө нөгөө боломж бололцоо ажлын байр тийм тэрийг болохоор утга учиртайгаар эхлүүлээ гэж харагдаж байна. Тэгэхээр та хэд маань үнэхээр энэ зүйлийг хийх гэж байгаа. За дээрс нь ажлын байр хэрэгтэй хүмүүс байгаа бол тэрийг аюу гой өөрийнхөө хүснээр хийгээрээ энэ ажлаа өөрийнхөө хүснээр хийгээрээ заавал ажлын байр биш тийм. Та бүхний маань энэ зүйл та бүхний л санаа та бүхний л хийх зүйл аюу гоёор хийгээрээ тийм. Яавал хүнд таалагдахгүй, яавал та маань илүү сонирхолтой байна зүгээр тэрийг хүнд таалагдах ч юм уу, за эсвэл надад таалагдах гэж би зүгээр л өөр хий таагараа хий. Тэр чин тавтыг амжилт нь хүрэх болно л гэж хэлүүлж байгаа юм байна л да. За гуравныгаа хайр сэтгэлийн хин харилцаа гарчи. Гуравдугаар бэлгийн маань энэ харилцаан дээр нэлээд эргэлзээд байна. Гацсан байдалтай байгаа. Тэгээ таараа маань харилцааныг л авахгүй байгаа мó, явахгүй байгаа мó, яахан шийдэхгүй байгаа мó ийм харилцаа гэж харагдаад байна. Тэгээ дээрэс нь юу вэ гэх юм бол энэ харилцаа уг нь маш ирээдүйтэй биш ээ. Нэг тийм таталцалтай харилцаа байгаа байхгүй юу? Яг юу гэхээр хайр уу, сэтгэл үү гэх юм бол бас үгүй ч юм шиг нэг тийм таталцалтай харилцаа байна. Би рүүгээ яад чинь маш их татагддаг. Энэ дээр бас физиологийн асуудал ч юм уу тийм зүйл алгалтаа нэг тийм харагдахгүй надад нэг хүмүүс ч гоё битээ тийм охин за тийм залуу тий гадна байдлаас нь хараад татагддаг ч юм уу. За энэний нэг уулзаад үзчихсэн, харилцаад үзчихсэн тийм харилцаа бол ерөөсөө бас биш байна. Угаасаа л татагдаад байдаг. Би битгээс салъя гэсэн ч та хоёр маань өөрийн мэдлгүй ингээл татагдаад байдаг. Үзий ядчихсан ч татагдаад байдаг. Ийм хэцүү харилцаа юм л та. Тэгээ энэ харилцаа маань та хэдийг маань сөрөг бодолд автуулаад байгаа юм байна. Яг өнгөрсөн хугацаанд энэ харилцаан дээр юу байсан бэ гэдэг тэгэхээр өнгөрсөн хугацаанд дээр харилцаан дээр магадгүй 3 дахь читгээд байсан гэж харагдаж байна. Энэ харилцаанд өөр 3 дахь читгээд байсан бай. Этгээд энэ өлөө байна. За хэл ам байна. Хэрүүл тэмцэл байна. Хоорондын зөрчилтэй үйл ойлголцол маш ихтэй харилцаа байсан байна. 3 дахь читгээд тэгэхээр заавал нэг хүүхэн залуу байгаалбгүй юу? Та хэд маань үзэж байгаа хүмүүс маань өөртөө бас өөртөө амьдралаар ойлгоорой 3 дахь читгээд үнэхээр байсан хүмүүс байгаа бол тийм байсан байхгүй хүмүүс нь байгаа бол заавал байх гээд байх. Бас шаардлагагүй. Тэгээд бас та яраас гадна нээж аав гэр орон гэр бүл ийм хүмүүсийн оролцооч бас байсан байж болно. Энэ хүмүүс дээр маань орж ирж байгаа зүйл нь бас нэг зүйл үү гэдэг юм бол сахиусуудынхаа өгж байгаа зөвлөмж зөвлөгөө
Уг нь шинээр эхлэл гэж харагдаж байна л да. Энэ харилцааг аюул доктортой болгомоор байгаа хэрэгтэй байна. За тэрснээ шинээр эхлэх хэрэгтэй байна. За сахиусуудынх нь өгж байгаа зөвлөмж зөвлөгөө гэдгийх юм бол ийм хэрүүл тэмцэл маргаанаа зогсоох хэрэгтэй байна. Хэрвээ ийм 3 дахь нөлөөлөл байгаа бол бас эднэрээ хоёр талаас нь бас хичээг зогсоох хэрэгтэй байна. Тийм өөр хүнтэй уулздаг бол тэрийг ойлгоод болох хэрэгтэй. Эсвэл өөр хүнлэгийн хүмүүсийн амьдрал руу ч хэтэрхий их орж ирдэг бол энийг бас болох хэрэгтэй. Хүмүүс юм ярихгүй байх ч юм уу. Хүмүүсээс жоохон зай авдаг ч юм уу. Нэг надад орж иж байгаа зүйл нь юу вэ л да? Уулгасны ойр дээр ураг садны хол дээрээ гэдэг шиг юм хүндлэнгийн хүмүүс хүний амьдралд үнэхээр том дараа болдог. Хоёр хүмүүдлаа гэхэд таяр бүтэхгүй өстой болохгүй одоо хэрэлдэж байгаа юм чи одоо зодтолдож байгаа юм чи өстой саал одоо бүтэхгүй гэл тэрүүгээр нэг яриад эгч рүү яриад ах руу яриад ээж рүү яриад тийм мэдээж амьдралд асуудал болно шүү дээ энэ чинь хэдэс гарч байж болно, 1 жилд байж болно, 2 жилд байж болно. Би биний ойлголттой л би биний хүлээцтэй хандтал эсвэл тэр нэг нэгээ таньтал мэдтэл те. Би ч гэсэн одоо хинэгэнтэй уулзлаа гэхэд шууд таарах ямар ч боломжгүй. За үнэхээр л би өөрөө гэрлийн төвшөнд хүрээд за тэгээд эсрэг талдаа яг нэг өөртөө адилхан хэмжээний хүн авчираад ингээд хамтдаа нэг зорилготой ингээд бэлтгаал яваад байхгүй бол тэрийн хооронд үл ойлголцох зүйл гарсаар л тань. Яагаад гэхээр бид чинь нийгэмдэр амьдарч байгаа. Бид хэд хэрэгцээ дээр тулгуурлаж амьдарч байгаа мөнгө биднэрт амьдрал яалтчгүй хэрэгтэй. Нийгэмтэйгээ бид нэр оролцоотой байх хэрэгтэй. Тэгэхээр ийм зүйлс маш их болоод идэг. Би хүмүүсийн амьдралыг харахад 3 дахь читгээд гэхээс илүүтэйгээр хүний амьдралд хамгийн их явуулдаг юм тэр найз нөхөө хань юу ч юм бэ гэр бүл ийм хүмүүсийн яриа хөөрөө тэр нэг хийлам зөрчилдөө хүний амьдрал руу их орж ирсэн үйлдэл тэр зүйлс маш их садалдаг ийм зүйл байна. Уг нь бол их аз жаргалтай харилцаа байгаа байхгүй юу? Маш их аз жаргалтай хамтдаа байх юм бол хөвчлөлтэй байж чаддаг. Энэ ажиллаа бол маш их аз жаргалтай болох. За тэгээд дундаасаа өөр хүүхэдтэй болох бие маш их хайртай байх. Ер нь заяаны ханы харилцаа байна гэж харагдаж байна. Байсан бэ ч юм уу тий. Ийм маргаан зөрчилдөө ийм зүйлс та гэдэг маань ер нь харилцаг байхгүй болгоод байгаа болохоос биш уг нь их сайхан өвгөлтэй харилцаа байна л да. Өнөр өтгөн баялаг эд хөрөнгөө ч гэсэн баялаг аз жаргалтай хамтдаа тэгж амьдрах харилцаа юм байна. Манайхан хөрвөрхөн. За сахиусуудын зөвлөмж зөвлөгөө жоо өөртөө ажиллаарай. Ер нь бол хол яваарай гэсэн бас мессеж орж иж байгаа. Жоо эргэн тойрны хүрээлэл өөрчлөлтөг ч юм уу тийм манайхаа өөр тийш явъя гэж бодож исэн хүмүүс байгуул аяллаар. За магадгүй шүү тийш нүүе гэж бодож исэн хүмүүс байгуул тэн дээрээ бас явах хэрэгтэй. Хөлөх хэрэгтэй гэж харагдаж байна. За одоо таад маань ер нь амьдралд нэг шудраг ёс тогтноо. Өнгөрсөн хугацаанд гомдож байсан бол өнгөрсөн хугацаанд харилцаан дээр нь ямар нэгэн байдлаар өөр хүмүүс орж ирсэн ч юм уу тань шудраг биш хандсан зүйл байгаа бол тэр болгоно нь одоо яг шудрагсан тэнцний амьдралд чинь шинэ зүйлс орж ирнэ. Тэр тусмаа энэ шинэ боломж мөнгө тий. Шинэ боломж орж ирнэ. Шинэ мөнгөний үүд галга нэгдэн шинэ ажил орж ирэх юм байна. Энэ нэг сөрөг бодлоо бас салаарэ гэж хэлүүлж шим манайхныг бас сөрөг бодолтой байгаа дэн шүн унтахгүй өөрөө зовоогоод байгаа дэн тий. Энэ болгоноос стрессээс бас амжираад үнээр амжирч чадахгүй байгаа л стресс тайлах юм уу тийм үү эмчилгээний хувьд юм уу гоё бяцлал одоо ямар нэг гадуур бас их эмчилгээ байдаг болсон шүү дээ стресс тайлах эмчилгээ дууны эмчилгээ тэгэл нэг галын эмчилгээ бомб бариад засал юу гэдгийг таад маа тэрүүгээр бас явж болж байна. За таади маань илүү гүн гүнзгий хараарэ гэж харагдаж байна. Энэ зүйл дээр энэ болоод байгаа энэ үйл явц дээр тийм таад маань жоохон гүйхэн байгаад байна. Жоохон альва зүйлийн бүр учир шалтгааныг хүнээс нь ойлгохгүй тэгж харагдаж байна. За чи бол гэрлийн ажилтаа тийм болохоор бурхан чамд одоо ингэж яаж гэрэлтгий яаж сайхан болохыг ингэж газарчлаад чиглүүлээд заагаад явах болно. Яг сахиусан тэнгэр шиг гэж харагдаж байна. Гайхалтай л.
За тэгэхээр юу вэ гэх юм бол та хэд маань бас өөр нэг ингэ хүмүүсийг гээрүүлэх ёстой ажил юм шиг харагдлаа л та. 3-р бүлгийн маань хүнд тусдсан болдог сэтгэл зүйч юу гэдэг юм. Уг нь бол амьдралаараа энэ тулж байгаа зүйлсээр хүнийг дэмжиж туслаад өөрийнхөө энэ нөхцөл байдлаас гаргаад бусдыг бас энэ нөхцөл байдлаас гаргаад тий бусдад сайн сайхан зөвлөмж зөвлөгөө өгөөд түгээгээд тийж явах хэрэгтэй хүмүүс юм байна. Тэгж ич таад маань өөрсдөө илүү гэрэлтэн. Таны амьдралч гэрэлтэй болон бусдын амьдралч гэрэлтэй болон за гүн гүнзгий бас хараарай гэдэг утга нь уг нь бол яг ойлгоо зүйлийг ингээ гүн гүнзгийгээр нь харж шийдэрэй гэдэг боловч надад бол яг энэ утга дээр юу харагдаж байна вэ гэхээр өөрийнхөө дотоод руу өнгөе гэж харагдаж байна. Өөрийнхөө дотоод руу өнгийгөө өөрийгөө эмчлээд энэ нөгөө сэтгэлээ шаарах, стресс, гуниг гутрал юу гэдгийг тий энэ болгоно бүр гүн рүү нөрөөд эмчлээрээ гэх юм бол та хэд маань гэрлийн ажилчид болж гарч ирэх нэ. За ингээд 3-р бүлгийн маань уншлагын үрээд дуслаа. Бүгдэнд нь баярлалаа.